За унш, наа чи асууж гэдэг дээрээс хойш чамаас асуу гэдсэн. Лагер хэр явж байна гэж асуух гэдэг юм байсан. Оо бүр лагерын зам сайхан хөтлөхөөр тий. Хэдэн жилийн өмнө лагерын зам аймар муухай байсан тий. Тэр үед яг яаж явдаг гэсэн бэ лагер руу? Ингээд гэхдээ яг Ингээл Яг ингэхдээ Одоо тэгэхээр чи бүр ингээд гэж зэрэгсэн. Ингэх чи ингээд сууж яваад гэсэн. Тэр ийм байдаг байхгүй. Гол нэг багныхаа асуултыг асуухын тулд анхаарал сарниулж байгаад гэнэт асуудаг нэг тийм арга байна. Янз янз л юм байна. Тэгэл хүмүүс тэнд нь point өгöd. Тийм ээ, сэтгүүлчийн л одоо юу юм бэ? Одоо өнөөдөр миний өгсөн сонингоор зам чи яац явж тийм. Хараач тэр зэвүүн байна. Зэвүүн сонин шиг зам чи яац. Энд дандаа нэг юм зэвүүн зэвүүн өмсдөг. Тийм. Өмд нь яг ах нарын ингэ нэг төмсгөн бомбоождаг өмднүүд байж тийм. Тэгээ доогуур нь нөгөө оймстой юм сандааш. Ийм ширэн ийм сандааш оймстой байж тийм. Яг л гоё зэвүүн таараа өмд өмсөө. Доогуур нэг литр тараг яац тийм. Энэ харж байгаа тийм. Тэгвэр өдрийн сонь засгийн газрын мэдээ зүйтэй зэвүүн. Хүмүүс шөнийн 4 цаг хүртэл ингээд архиуж болд юм мөртлөө зүгээр компьютер дээр тоглож болдгоо тий. Тийм шүү те. Би тэрийг Үгүй нэрээ тийм шүү те. Сая чинь эргээд 4 хүртэл уудаг болчихсон шүү дээ. Би бүр гайхаад байдаг. Ингээд гадуур битүү сохтой хүмүүс. Тэгэл за хэдүүлээ гоё ингээд тоглолыг ингээд болохгүй байхад хаацсан. Тэгээ байж бид нар наад чи ороод архиуг болох юм уу те. Тийм..